гэхээр Улсын хурлын хаврын чуулганаар одоо Монголын боловсролын салбарын гол хуулиудыг баталж, за тэр хуулийн хэрэгжилт маань ингээд салбарын яам нь эхнээс нь амжилттай хэрэгжүүлээд явж байгаад бас баяр хүргье. За өчигдөр ингээд анх удаага Монгол улсын их сургуулиудын эрембиг олон улсын үнэлгээний болгодог хамтран одоо гаргасныгаа олон нийтэд зарлалаа. Энэ бол үнэхээр бас олон анхаарал татсан их томоох ажил болж байна. За дээд боловсролын тухай хуулийн тодорхой заалтуудын дагуу одоо 2 жил тутам энэ үнэлгээний байгууллагуудын ихтэй сургуулийн эрембиг тогтоох хэвээр. За энэ маань одоо манай боловсролын одоо шинжилэлт их томоох хувийн оруулнаа. Бид нар өөрсдөө хаана явж байна? Их сургуулиудын одоо эрен юу н олон улстай ямар харьцуулахад ямар байна гэдэг бид өөрсдөө харах томоохон боломж байна. За энэ чиглэлээр тэ эцэг эхчүүд манай эрдэмтэд бол ихээхэн саналаа эрилүүлж байна. За ингээд энэ эренби маань одоо энэ дөрвөн гол үзүүлэлт бол өнөхөр бас чухал үзүүлэлтүүд байгаа. Тэгээд сургалт, эрдэм шинжилгээ, гадаад тарилцсан орчин гэдэг. За тэгээд мэдээж одоо манай төрийн өмчийн 6 их сургууль бол энийг одоо эренбиг бол тэргүүлж байгаа. За энэ бол ойлгомжтой. За яг энэ их сургууль гэдэг одоо нэр статус дор байгаа 61 их сургууль энд бол орсон байгаа. За тэгээд яг эренби ингээд юг ингээд задлан харахаар зарим одоо их сургуулиуд нь за баг одоо их сургууль байтугай дээд боловсролын байгууллага гэж нэрлэхэд ичмээр тийм одоо үзүүлэлт байгаа шүү дээ. За ер нь бол олон улсын төр их сургууль гэдэг бол сургалт, эрдэм шинжилгээ аль нь одоо зэрэг явах хөстэй. За их сургуулийн багш нар бол одоо эрдэмтэд агшин төрчин судалгаа хийдэг. Олон улсын төлөвийн шоргоцсоо одоо судалгаа шинжилгээ олон улсын бүтээлд өгүүлэлт хэвлүүлдэг ийм эрдэмтэд байх хөстэй. За тэгэхээр энэ одоо үнэлгээнээс гарсан ямар одоо ажлууд хийх вэ гэдэг нь дээд боловсролын газар бол яамнаас асуумаар байна. Юу нэг ингээ харахад бол 60-аас доош одоо үнэлгээ автсан их олон одоо их сургуулиуд байна. Энийг бол одоо яаралтай тэр коллеж англид нь оруулах зэрэг захааны арга хэмжээ авах нь зүйтэй байна. За эсвэл одоо яг энэ эренбэр тодорхой одоо босго тавиад энэ 60 байна уу 50-аас дээш хувийн хангахгүй байгаа их сургуулиудад олох одоо төрийн дэмжлэг эсвэл одоо тухайн сургуулиудын оюутнууд тэтгэлэг зээл авах гэдэг юм эдгээрийн одоо хязгаарлал яасан бэ? Ингэжээч бид нар энэ олонний мань хүссэн хүлээгээд байгаа чанаргүй их сургуулиудыг цэцлэх ажил маань одоо хийгдэнэ. Тэгэхээр энэ эренбийн араас яаралтай ямар арга хэмжээ авах вэ гэдэг асуумаар байна. За хоёрдугаарт нь энэ тусгай хэрэгцээтэй хүмүүсийн босрлын талаар манай одоо босрлын ерөнхий хууль за босрлын багц хуулиуд дах ямар заалтуудыг одоо хэрэгжүүлж байгаа вэ? За ер нь бол энэ манай одоо дунд болон за сургуулийн өмнөх босрал за амьдралын босрал зэрэг дээр бол тусгай хэрэгцээт хүүхдүүд маань яг 100 бол сургуультанд хамрагдаж чадахгүй байгаад байгаа. Зур надад байгаа мэдээлэлээр бол ерөөхдөө цэцэрлэгийн насны хүүхдүүд юм нэг 63% нь бол босролд хамрагдсан, сөбийн босролын үйлчлэгийг авч цэцлэгт явж гин. За 6-аас 17 насны хүүхдүүдийн нэг 70 орчим хувь нь босролын үйлчлэгийг аваад за ер нь 30-аас 40 орчим хувь нь бол яг сургуультайг хамрагдаж чадахгүй байгаад байна. За тэгэхээр ер нь одоо босролыг тэгш хүртээмжтэй болгох чиглэлээр яам болон одоо манай босрол ерөнхий босролын газар ямар ажил хийж байна. За энэ чиглэлээр бол манай Монгол Улсын босролыг сургуульд 2015 оноос одоо тусгай хэрэгцээт босролын багшийн анги нэгээд 3.5 жилээр бакалаврын одоо мэрэгчлэн бэлтгэж байгаа. За тэднэрт өвжүүлэх дэмжлэг маань ямар шоу байна. За ер нь бол эрт оншлох за аутизм болон одоо давны эмгэгтэй хүмүүсийн оншлох ажлууд маань хэр явагдаж байна. За энэ чиглэлээр бол ажиллах мэрэгчлүүдийг одоо бэлтгэх. За дээрэс нь ялангуяа одоо яг тусгай хэрэгцээ чиглэлээр ажиллах багш нарын одоо цалин хангамжийг одоо үнэлэх энэ систем дээр ямар шууд төвчл гарч ийна гэдгийг тодруулж асуумаар байна яамнаас. За мөхцөцөг шүү. Нилээ хит асуулт асуучлаа. Инх хамгийн сайд ихнес нар үлээд. За хоёр асуултанд нэг их хөл сайд хариулъя. За энэ боловсролын багц хуулийн дотор дээд боловсролын хуулийн дээр манай дамжин юм гшүү ерөнхийдөө энэ нэг юм олон улсын нэр хүнд өгөх байгууллагуудаар одоо эренб гэдэг бол яа 2 жил тутам гэж одоо энэ заалтыг оруулсан. Энэ бол одоо дээд боловсролын чанарын үзүүлэлтэнд одоо маш том дэвшил болох, маш том хөшүүрэг болох энэ заалтууд хийсэн. Тэгэхэд бид нар энэ нэгэнт хууль батлагдсан учраас хуулийнхаа хэрэгжүүлж эхлэх одоо хугацааг хүлээхгүйгээр энэ одоо 5 сард бид нар одоо энэ Английн одоо Times Higher Education энийг л бид нар баримталдаг шүү дээ гоноосоо тийм ээ. Шилдэг 100 ихтэй сургуулиуд хүүхд явуулна гэхдээ бид нар энэ жагсаалтыг л хардаг. Тэгэхээр Английн энэ Times Higher Education-тэй хамтарч арга зүйн зөвлөгөө авч бид нар урьдчилсан одоо юу зарлж байгаа юм? Урьдчилсан ирэмж зарлж байгаа.
Яагаад би урьдчилсан гэж хэлж байна вэ гэхээр яг алуу ёсны эренбүүд нь бол ирэх авар зардагдана. Бүтэн жилийн ажил болж байгаа. Гэхдээ ямар ч байсан энэ дээр тийм маргаан гарахгүй болоо гэж бодож байна. Ягаад гэвэл өөрөө бидний энэ үнэлгээний бүх дата, бүх судалгаа, бүх тооцоо, бүх юмудаа энэ Times High Education дээр манай боловсролын үнэлгээний төв нэлээд голлох үүрэг оролцож энэ үнэлгээнүүд урьдчилсан үнэлгээнүүд хийгдсэн учраас ирэх аварын үнэлгээ бол би энэс нэг зөрөхгүй болоо гэж бодож байна. За тэгээ одоо бид нар байгаа байдал дээр харах хэрэгтэй. Бидний байдал ийм байна. Тийм ээ. Өнөөдөр их сургууль гэдэг одоо статус авчаад тэгээ одоо хөтөлбөрөнд заах багшгүй оюутнуудтай саяхан үртэл одоо айлын орон сууцны бодлолт үртэл байгаа ихтэй сургуулиуд байсан шүү дээ. Өнгөрсөн нэг жил бол бид 27 ихтэй сургуулиуд үйл ажиллагааг бид нар цуцласан. Одоо цаашдаа их сургууль нэг сургууль шиг тийм ээ коллеж нэг коллеж шиг л байх ёстой л гэж би ойлгож байгаа. За тэгэхээр энэ дээр бид нар 60 жигэн цуралд бол 100 жигэн цуралдахад нэгэн төрүүлнэ гэдэг шиг Монголын нөхцөл байдал нэг юм л байгаа. Энэ дээр одоо тийм эмзэглээд өөнтөглөөд одоо хөндлөнгийн нөлөө орлоо гэдэг ингээд ах ерөөсөө шалтгаан байхгүй. Одоо би Times High Education одоо Монголын нэг цөөн ихтэй сургуулиудын нөлөө давтаж ийм ирэмб гаргаж байгаа гэж би бодохгүй байх шүү дээ. Тэ мэ? Тэгэхээр энэ бол яг хуу санаатай нэг энэ ирэмб гоойлох гэсэн энэ ачаал бүгдлийг бүдгөрүүлэх гэсэн юм зүйл болов уу гэж бодож байна. Тэгээ бид нар хаана байгаагаа ингээд нэг харч хэрэгтэй гашуун ч гэсэн үнэ. За тэгэхээр өнөөдөр яг үнийг хэлэх та одоо сая өчтөрийн ирэмбээр харахад бол үндсэндээ сургалтын чанар нь одоо дөнгөж 50% босго дамж байгаа 28 сургууль байгаа шүү дээ. Тэгээ цаашдаа бол ер нь Монголд бол би нэг за нэг 20 их сургууль байх юм байна даа л гэж харж байгаа. За бусад нь бол тэгээ коллежаараа үйл ажиллагаа хийнэ үз тийм ээ. Заавал ч өнөөдөр дэд боловсролын диплом өрлөлчөө тэгээд ингээд ажилгүйдлийг игнэнд өнөөдөр яг Монгол улсад идэвхтэй ажил хайж байгаа 20 мянган идэвхтэй ажил хийж байгаа. Ажилгүй 110 мянган хүн байгаа шүү дээ. Идэвхтэй ажил хийж байгаа 20 мянган залуучуудын одоо 3 хүний нэг нь дэд боловсрол өрлөлчөөд ажлын байр олж чадахгүй, ажлын байрн дээр очиод ур чадвар нь хангах чадахгүй байна гэдэг бол манай бод дэд боловсролын тогтолцоо, мэрэгжлийн боловсролын тогтолцоо хаа байна вэ гэдгээл бид нар харж байгаа. Тэгэхээр энэ алдаа төтгөлүүдийг бид нар засах ёстой. Энэ эренбийн дараа та яг юу хийх вэ гэдэг ахшгүй байна. Эренбийн дараа бид нар яг дээд боловсролын мэрэгжлийн боловсролынхаа одоо яг хөдөлмөрийн зах зээл дээр эрэлт нийлүүлэлтэн дээр байгаа тэр чинээ ур чадварын эрэлт нийлүүлэлтэн дээр одоо шаардлагатай байгаа энэ хөтөлбөрийн шинжилгээүүдийг хийх ёстой гэж би харж байгаа. Өнгөрсөн жил одоо бид нар чинь 4000 гаруй хөтөлбөрүүд байсан. Энэ хөтөлбөрүүдийн давхцлуудыг арилгаж баг үндсэндээ 2300 орчим одоо хөтөлбөрүүдийг бид нар яц шүү дээ цаг үеэсээ шалт одоо хоцрогдсон тийм ээ ингээд ийм хөтөлбөрүүдийг бид нараас хаасан байгаа. Тэгээ цаашдаа бол бид нар энэ чиглэлөөр одоо яг боловсролын салбарын шинжилэл бол яг энэ эренбэнд байж байгаа. Цаашдаа бол их сургууль ганцхан одоо оюутныхаа тоогоор өрсөлддөг эсвэл одоо өнөө сургалтынхаа хөтөлбөрийг юу сургалтынхаа төлбөрийг бууруулж одоо өрсөлддөг юм байж болохгүй. Энэ бол цаашаа яг Teaching University тийм Research University буюу одоо сургалтын судалгааны за тэгээс хийсэн. За тэр нэрмээс доогор оноо авсан тийм ээ 60-аас доош оноо авсан энэ сургуулиудыг цаашд яах юм бэ? Энд дээр ямар хэмжээ авах юм бэ гэдээ нэлээд асуулт хариулт чаарсан юм асуулт асууж гүшүү болсон. Дээрээс нь дахиад тэр тусгай хэрэгцээтэй хүүхдээ боловсрол сургалтын төлөөлөлөөр сулсан энийг тамир дараа зориулах юм уу? За энэ хамглан сайд нэмж хариулъя. Энэ хамглан сайдыг 5 минутын нэмэд өгч. За ийм ажлуудыг хийнэ. Тэгээ ер нь цаашдаа бол бид нэрэм зарлж байгаагийн гол одоо юу болов үндэслэл бол ер нь бид нар сая тэргүүлэх эрэлттэй мэрэгжлүүдийн жагсаалтыг Монгол улсын засгийн газар баталсан. Тэгээ цаашдаа бол одоо энэ ихтэй сургуулиуд бол яг Монгол улсын хөгжил дэвшилт хэрэгцээтэй байгаа энэ мэрэгчлэр залуучуудыг сургадаг эрэлт хэрэгцээтэй мэрэгчлэр одоо сургадаг ийм тогтолцоо шилжих гэсэн. Ингүүл бид нар боловсролын зөвлөлийн сангаас одоо энэ өндөр эренбэнд байгаа сургуулиудын оюутнууд одоо энэ боловсролын зөвлөлийн сангаас тэтгэлэг авах юм боломжууд өндөр эренбэнд орсон төрийн өмчийгтэй сургуулиуд төрийн дэмжлэгүүдийг авах юм боломжууд нэгж байгаа. Өчигдөр бас бид нар эренбэнд зарласантай холбогдуулж Монгол улсад анхудаа одоо 1 2 3 дугаар эренбэр эренблэгдсэн Монгол улсын их сургууль Ангахын үндэсний их сургууль, шинжлэх ухааны технологийн үндэсний их сургуулийн докторантыг бид нэр одоо 20 докторантыг цалинтай одоо докторант төрийн хөтөлбөр зарлж байгаа. Ингэж л одоо бид нэр боловсрал дээр одоо дээд боловсрал дээр энэ чанарын өөрчлөлтүүд гарах болов уу гэж ингэж харж байна. За ер нь бол тэгээд бараг 50-аас доош хувийн сургалтын чанар үзүүлж байгаа энэ сургуулиуд одоо үйл ажиллагаа явуулахад хүнддээ. Тийм учраас яамнаас бол маш тодорхой бодлогууд авч хэрэгжүүлнэ. За ингээд цаашдаа бол зарим сургуулиудын үйл ажиллагааг
одоо бид нэр зогсоох зарим сургуулиудыг бол коллеж хэлбэрээр одоо ангилтуудыг доош нь боруулах ийм ажлуудыг авч хэрэгжүүлэх болов уу гэж харж байгаа. За тусгай хэрэгцээтэй хүүхдүүдийн асуудал дээр бид нэг тэгш хамран сурах одоо эргэцүүлэн шинжилтийг бид нар хийсэн. Манай боловсролын хуулийн хамгийн том эргэцүүлэн шинжилтийн нэг бол энэ тэгш хамран сурах асуудал эргэцүүлэн шинжилэл байгаа. Энэ хүрээндээ бид нар одоо байгаа Монгол улсад байгаа тусгай хэрэгцээтэй шаардлагатай байгаа хүүхдүүдийг энэ боловсролыг бид нар яаж болгох вэ гэдэг асуудал дээр бас нэлээд юм бодлогын шийдлүүд гаргаж ажиллаж байна. Хуулиар эргэцүүлэн орчинтой болох нэгээр яг бодитогоор өнөөдөр таны хэлж байгаагаар сургуулийн өмнөх боловсролын тэр цэцэрлэгийн гадна үлдэж байгаа 30% ЭБС-ийн төвшин цэцэрлэгийн гад юу сургуулийн гадна үлдэж байгаа 40% дээр яаж одоо энэ боловсролын үйлчлэгийг хөрөх вэ гэдгийг одоо бид нар дотоод шийдлүүд гаргаж байна. За өнгөрсөн 7 хоногт би бас энэ Монгол улсад байгаа Улаанбаатар хотод байгаа нийт одоо 6 тусгай сургууль 2 цэцэрлэгээр одоо очиж ажилласан. Ер нь бол бид нарт маш их туршлага байгаа юм байна. Бид нар нэг айлаас ирэхээр авдраа авах гэдэг шиг одоо 63 дугаар сургууль, за ингээд энэ 55 дугаар сургуулиуд дээр бол яг жинхэнэ утгаар нь бидний нэг хууль дээр заасан байгаа дэмжих төв тийм ээ цогц үйлчлэгийг одоо авах энэ боломжууд өнөөдөр Монгол улсад бий болсон байна. Тийм учраас цаашдаа бид нар ерөнхийдөө мэдээж одоо дунд бол урт хугацаанд бол аль болохоор одоо ерөнхий боловсролын энгийн сургуульд хүүхдүүдийг шилжүүлэх бид нар бодлого барина. А гэхдээ бид нар амьдрал дээр яг бодитогоор харах хэрэгтэй юм билээ. Ер нь бол хүн төлбөрийн ийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд бол заавалчгүй энэ тусгай сургууль цэцэрлэгүүдээр дамжиж аж хамгийн бага боловсролоо олж аж тэр тэгш нөгөөс одоо бүх одоо хөдөлгөөний засал гэдэг юм уу тийм ээ хил засал гэдэг юм уу энэ бүх шаардлагатай байгаа тэр үйлчлэгнүүдээ авч иж бас тодорхой дэмжих төвүүдийн үйлчлэгнүүдээ авч иж цаашаа дараагийн шатлан одоо суралцах энэ боломжуудыг бид нар хангах хэрэгтэй юм байна гэж харж байгаа. Ер нь бол яг одоо надад төрсэн ихтгэл өнөмшл бол бид нар өнөөдөр Монгол улсад бий болсон байгаа энэ 63 дугаар сургууль 52 дугаар сургуулийнхаа юун дээр туршилт дээр үндэслэж энэ хоёр сургуулийг ер нь үндэсний хэмжээний төшөлт сургууль болгож зарлая гэж байгаа. Тэгээ энэ сургуулиуд дээр одоо тэр ЭБС дээр жирийн сургууль дээр шилжиж очиж байгаа хүүхдүүд дээр ажиллаж байгаа одоо багш наруудыг давтан сурах асуудлууд тийм ээ арга зүйн дэмжлэг үзүүлэх асуудлууд дээр одоо ингэж суурилж одоо ажиллах зүйтэй юм байна. Ингэж бодох юм бол бид нар өнөөдрийн байгаа одоо тэгш хамраа сургуулах сургах одоо энэ хувь хэмжээг бол өсгөх ийм боломжтой байгаа. Одоо хамгийн гол зүйл бол ерөөсөө л эрт ажиллагаа. Тийм учраас бид нар энэ гурван сайдын одоо хамтарсан тушаалууд дээр тушаалуудыг одоо шинжилж ажиллаж байгаа. Сар тутам за зарим 2 сар тутамд одоо 3 сайд эрүүл мэндийн сайд, хөдөлмөрийн хамгааллын сайд, боловсролын сайдын уулзалтуудыг бас энэ хөгжлийн бэрхшээлтэй үе тусгай хэрэгцээтэй хүүхдүүдийн боловсрол, эрүүл мэнд, нийгмийн хамгааллын үйлчлэгийг яаж сайжруулах чиглэлээр бид нар бас ярилцаж тодорхой шийдлүүд бас гаргаж байгаа. За ингээд ер нь бол тэр яг одоо ихэс төрж байгаа хүүхдүүдээс одоо нэг тодорхой урьдчилсан байдлаар эрт илрүүлгийн одоо шинжилгээнүүдийг авч чадах юм бол бид нар их том дэвшил гаргаж чадах юм байлээ. Жилдний 3.2 тэрбум төгрөг байх юм бол нийт 70-80 мянган төрж байгаа эхчүүдээс бид нар цаг хугацаа алдахгүйгээр энэ шинжилгээнүүдийг авчихд бол нийт эрсдэлд орох хүүхдийн одоо 40% нь бараг 60% нь одоо ирээдүг одоо хамгаалж чадах ийм том боломжууд байгаа гэж харж байгаа. Энэ дээр одоо нийгмийн бодлогын байнгаар одоо өөрийнхөө байнгаар одоо хамтарч энэ эрүүл мэндийн даатгалын сангаас энэ 3.2 тэрбум төгрөгийн асуудыг шийдэж чадах юм бол энэ дээр бол маш том дэвшлүүд гарна гэж бодож байгаа. Ер нь цаашдаа бид нар энэ эрт оншилгоо, эрт оролцоог бид нар шин шатн дээр гаргаж ижил энэ тусгай хэрэгцээ буюу одоо хамран сурах, одоо тэгш хамран сурах энэ тогтолцоог Монгол улсын хөрсөн дээр бохсдол гэж харж байна.